Та англи хэлийг ганцаарчсан сургалтаар богино хугацаанд хям зардлаар маш үр дүнтэйгээр сурахыг хүсэж байна уу? Филиппи улсын үзэсгэлэнд Себу хотод аялангаа англи хэлийг орчиндэн сурах боломжийг бид танд олгож байна. CPILS нь Филиппи улсын үзэсгэлэнд Себу хотод байрладаг англи хэлний эрчимжүүлсэн сургалттай олон улсын хэлний сургууль юм. Бидний зорилго бол дэлхийн төрсөлтгүй англи хэлний ур чадвартай оюутнуудыг бэлтгэхэд оршин. Мөн оюутнуудынхаа цаашдын ажилд нь амжилт гаргахад туслана. CPILS танд англи хэлний мэдлэгээ дэвшүүлж, амьдралын хэм маяг болон соёлыг түгээн дэлгэрүүлэх онцгой боломжийг өгдгөөрөө онцлогтой. CPILS 2001 онд байгуулагдсан Себу хотын Харбор хотын зам дагуу байрладаг. Энгийн англи хэлний хөтөлбөр нь тестээр эдгэмжлэгдсэн. CPILS ерөнхий англи хэлний хөтөлбөр нь 2002 онд анхны албан ёсны TOEIC төвөөс магадлан эдгэмжлэгдсэн. Олон улсын шин агентлагуудтай хамтран ажилладаг. 2012 онд олон улсын Reuters мэдээний агентлагтай хамтран ажилласан. CPILS нь шилдэг англи хэлний сургууль болохыг зорин ажиллаж байна. Сургуулийн хөтөлбөрүүд Sparta хөтөлбөр, TOEFL хөтөлбөр, IELTS, Business англи хэл, ерөнхий англи хэл, TOEIC. Харилцаг утаас 707-8888, 9011-6555, 1919-50.